Zamina, eh eh, waka waka, hey hey, Zamina, zangirekwa, Africa. Can't touch this. Тийм ээ, энэ бол миний ганц би цалингаа зөвхөн өртөөл зарцуулдаг байсан үе мэн. Харин одоо. Дажилтаараа хүч. Сайхан бидгээ. Цалингаа яасан бэ? Өнөөдөр цалинчин буудаг үедээ яагаад над руу шилжихгүй байгаа юм бэ? Энэ хүн л миний амьдралыг шийддэг болсон. Чи миний цалин шүү дээ. Тэр хамаагүй би ихнэр чим байна. Яй, насны мөнгө ямар их гараад байна. Сайхан мөхийг сартаа нэг биш, үлрэлтэй нэг усанд орж ийг гэвэл чи. Гараа. Өвдөө явцгаах уу? За тэгээд би чинд 10,000 төгрөг өгөө. Аа? Хариулт өгдөг буцаад аваад ирээрэй заяа. 10,000 чи яаж юм авах юм байраа? Юу гэсэн үг юм? Утас зүй хаваад очно хаад өмсгүй юу? Найзаа намай караарай. Хара, найзуудаа гарах гэсэн хайртай нэг хэдэн төрөг өгчтөө. Чадахгүй яра, тийм л их гармаар байгаа бол найзуудаараа даалгахгүй юу? Наад нь дам дам үзгүй. Хара, гадуур гардгаа ямттай болоо гэдгүү. Оо, би ч юм хэлээгүй лөө. Өнөөдрөөс эхлээд хоёул 14 хоног мацаг барьж шүү. Аа? Нөөц юм ахаарч эртэл махаахгүй. Харин ажилдаа ялаа таксиний мөнгө өгч. Автобусаад эсвэл алхаад явал та. Нарийн дээр хатарч навчаараа чи цагаалцсан хөөх. Ахтар гарч онгтай аваа жигнэ. Атлаж хүмүүс тэрнийг харам чанар гэдэг байжээ. Аа наасема. Хайртай гоо билег авсан. Яах гэж юм дими юмд мөнгө үрдгийн сайхан билгэ. Хайр мөнгө. Хайр. Чи юу яагаад ингэж мөнгөө нарилаад байдгийг? Би хуримтлуулт юм. Аа? За сайхан билгэ. Сайн сонсч. Их баг байх нь хамаагүй. Чи өдөрт 100,000 төгрөг хөрөнгөлүүлэхэд 10 жилийн дараа 78 сая төгрөг, 20 жилийн дараа 393 сая төгрөг, 25 жилийн дараа 815 сая төгрөгтэй болох боломжтой. Яаж гэж юу? Хөрөнгөлөлийн хүч. Мандал хөрөнгөлөлийн аппликейшнийг татаад хүссэн дүнгээрээ тогтмол хөрөнгөлүүлэхэд л хангалттай. Харин мандал хөрөнгөлөлт бидний мөнгийг найдварт өсгөх тал дээр санаа тавих бол лааж ахстай. Лааж штий. Харин мандал хөрөнгөлөлт байрны, машины, хурмын мөнгө хөрөнгөлөлөд эхэлсэн байгаа. Бас дээрэс нь удахгүй хүүхэд болж магадгүй гэж бодоод хөрөнгөлөлт нээсэн байгаа шүү. Хара, чи минь ямар ухаалаг юм бэ? Чи минь ямар бишрмээр юм бэ? Хойлоонд та санхүүгийн хэрчлээд үрцгээ. Эхнэрийнхээ үгэнд орж юм дүү. Хизээч буруудахгүй. Манай мэдкү медиа эжэнси контентын чанараа улам сайжруулж мэрэгжлийн өндөр түвшинд хийдэг болсноос гадна 2 жилийн хагаа тохиолдуулан харилцагчдаа зориулж нэгийн үнээр 2-ыг, хоёрын үнээр 3-ыг гэсэн оройтой супер багцтай болсон байгаа шүү. Дээрэс нь таны захиалсан контент манай сошиал сүлжээгээр байршихаас гадна та өөрийн пэйж утсан дээрээ байршуулж хандлагаа өсгөн хүсвэл зурагтар татсан ч болно. Бидэнтэй холбогдохыг хүсвэл манай пэйж утс болон инстаграм руу чат өчрөө.